Сайн байна уу? Намайг Оюун Ундран гэдэг. Би RVX ангид сурдаг. Би тэгээд одоо 3 дахь жилдээ төгөлд рүү сурж байгаа. Тэгээд яг карантины өмнө сурч эхэлсэн. Тэгээд дундуур нас засварлаг гарсан. Надад төгөлд рүү тоглож байхад амар гоё санагддаг. Ингээд амар гоё тайвшруулаад тэгээд яг хөгжим рүүгээ ингээд ороод мэдрээ тоглолт ер нь амар гоё санагддаг. Төгөл төр хуур дарахыг юу ингээ багаас л амар хүсдэг байсан. Ингээ амар гоё яс харагддаг. Тэгэл тэгэд нөө гаргаж байгаа ингээ дуу амар гоё сонсогддог. Тэгэл сурсан, ээжтэй хэлж байгаа.